Арга бэлэг тэгшэрч өдрийн шин тэнцгүүд ард түмний алдарт өдр наврын зайлшлан ирлээ. Аз жаргал хүч дэлхийд түгэн дэлгэрч амьтай бүхэн урган түлжих хаврын баяр хэллээ. Ахмад буурлууд ерөөлийн дээдэ талбин нарны баяраас насан хутгийн гуйлаа хүн бүр хүсэл мөрөөдлөдөн хүрч хүүхэд бүр инээд баяслаар цалигнах болтуу бай. Эх орон нэгт Монгол түмэн минь, Нутаг аймаг нэгт Казах түмэн минь илгэрээ инх төвшин амгалан байх болтуу бай. Лауризин баярын мэнд дэвшүүлээ. Улсын хурлын гишүүн, Ховд аймгийн утгын зөвлөлийн дарга Сандгийн Гэмцэгт.